Намайг зүгээр янз. Сайн байцгаана уу? Ээлжит мэдээллийн чанартай гэх юм уу да. Бичлэгээ оруулж байна. Энэ Солонгост хүүхэд ээжийн одоо Mom and Baby Xbox Expo байна. Тэвэрч явж байгаад ийм сонирхолтой газар ирлээ. Тэгээд хүмүүс намайг нээрээ жирэмсэн гэж бодчихоод юм шиг гэсэн чинь зүр мөрөөдөж байгаа юм, мөрөөдөж байгаа юм. Гоё л юм байна. Ингээд хүүхэд ээж гэр бүлээрээ ирээд ингээд одоо тэрэг байдагсан жөө, ор байдагсан жөө, хэрэгсэл байдагсан жөө бүгдийг ингээд сонгох боломжтой. ингээд брэнд брэндээрээ айгүй гоё тайлбартай байгаа. Өнөөдрийн хувьд айгүй их тийм хайран буюу хөнгөлөлт их байгаа юм байна. Айгүй гоё юм байна уу. Зохион байгуулж байгаа газар нь Kintex гээд Илсанд байдаг. 제 보람이. Энэ Солонгос хүмүүсийн нөгөө нэг юуг төрөлтийг айгүй их дэмжиж улсаас нь ингээд ийм төрлийн янз янзын арга юм одоо тий юм зохион байгуулж байгаа юм байна. Манай Монгол ч гэсэн иймэрхүү юм зохион байгуулаасай тий. Тэгээд хүүхдийн заавал нялх хүүхд гэхгүй тий хүүхдүүдийн янз янзын тоглоом, сэтгхүү хөгжүүлэх тоглоом, ном гэдэг. За ер нь хүүхэд ээж хоёрт хэрэгтэй бүх л юм байх шиг байна. За түр баяртай, би юмаа сонирхож үзлээ.